Сайн байцгаана уу? Та бүхэндээ зочдын заавар танилцуулъя. Зочдын мөрдөх дүрэм. Зочдын бүртгэлд бүртгүүлэх. Зочид хэрэглэх хувийн хамгаалах хэрэгсэл өмсөх. Үүнд каск, хантааз. Уургаад танилцах аялал хийхдээ үргэлж хөтчтэй байх. Хөтчийн өгсөн зааварчилгаа болон уурхайн аюулгүй ажиллагааны ажилтны өгсөн зааварчилгааг дагаж мөрдөх. Аюулгүй ажиллагааны тэмдгүүдийн заалтыг дагаж мөрдөх. Зөвшөөрлгүйгээр тоног төхөөрөмжөнд хүрэх ажиллуулахыг хориглоно. Ажиллаж буй техник тоногдлолоос аюулгүй зай барих. Уулын ажилдаа танилцах үедээ хөмсөг далан дээгүүр зорчихгүй байх. Зургийн аппарат, видео камер болон бусад бичлэг хийх төхөөрөмжийг зөвшөөрөгдсөн газар ашиглана. Бусдынхаа үйлдэлд хяналт тавих. Эмх цэгц цэвэр байдлыг эрхэмлэл. Согтууруулах хундаа хэрэглэхийг хатуу хориглоно. Зөвхөн зөвшөөрөгдсөн газар тамхи татна. Байгаль орчин бохирдуулахгүй байх. Онц байдлын үед хөдөлмөр аюулгүй байдлын ажилтнаг дуудах. Зочдын хэрэглэх хувийн хамгаалах хэрэгсэл. Үүнд каск, гэрэл ойлгогчтой хантааз. Анхаарал тавьсанд баярлалаа. Төмөртэй уурхаад тавтай морилно.